자, байчхану, ото, за сайн байцгаана уу? Дагалтч тохимлөхийн 10 дахь хичээлийг одоо та бүхэндээ ярьж өгье. За энэ 10 дахь хичээлийн минь сэдэв бол 10 үк сургаал гэдэг сэдэв байна. 10 үк сургаал. За гитлэл номын 20 дахь бүлгийн 2-оос 17, дид хуул номын 5-ын 7-оос 21 гэсэн энэ хоёр хэсгэлдэр одоо хүмүүсийн хевшиж занснаар 10 тушаал, 10 үх хууль гэд янз янзын үгээр хэлэгддэг. Үндэндээ бол энэ дэкалог гэдэг нь юу? 10 үг сургаал, декалогос буюу 10 үг сургаал гэсэн ийм одоо утгаар хэлэгдсэн юм байна. За энийг би уншицгээе. За нэгдүгээрх нь чи надаас өөр бурхнтай байж болохгүй гэж хэлсэн. Хойдгууарх нь чи шүтэн бүв бүтээ. Гуравдугаарх нь эзэн бурхныхаа нэрийг димү, дими бү дурд гэж хэлсэн. Дөрөвдүгээрх нь амралтын өдрийг ариунаар сах гэжсэн. 5 дугаар нь эцэг ихэх хүндэл 6 дугаар нь чи хүм бууал 7 дугаар нь чи бүү завхаар 8 дугаар нь чи бүү худал чи бүү хулгайл 9 дугаар нь чи хөрсөнхөө эсрэг худал бүү гэрчэл 10 дугаар нь чи хөрсөнхөө юунд ч бүү шунхаар гэсэн. Тэгэхээр эдгээр нь болохоор бидний амьдралд өгсөн бурхны юу суртахууны одоо хим химжээс одоо бидний амьдрал байх ёстой тэмээс үргэлж санаж сэрхс өдөө ийм зүйл байгаа. Энэ 10 үг сургалын ихний дөрөв нь болоод бурхам бурхантай бидний хандах хандлагын тухай байгаа. Өөрөглөх юм бол бурхан бол надаас өөр бурхантай байж болохгүй гэсэн. Өөрөглөх юм бол энэ дэлхийд төр өөригөө бурхан гэж нэрлж байгаа алба нэгэн шашны үзил номдол болоод хүний оюун санаас би болсон урлагийн бүтээл, хүний оюун ханаас би уусан философи, идеологи бол байдаг. Харин бидний бурхнтай айлгын яавэ бурхнаас өөр бурхан энэ орчлон ертөнд байхгүй гэж библиэлдэр бол маш тодорхой хэлсэн байдаг. Тэ юм уу чрас хоёрдугаар нь бол чи шүтэн буюу бүтээ гэж хэлсэн. Газрын ямар нэг амтны дүрс ч юм уу, хүний дүрс ч юм уу, ир им ч юм уу, ямар нэгэн дүрс бүтээж түүнийгэ шүтэрж болохгүй гэжсэн. За гурдугаар нь бол эзэн бурхны ха нэрийг деми буу дурд гэж хэлсэн. Тэ мэ одоо харамстай нь холливуудын маш олон кинонд дэр Есүс Христ гэдэг нэрийг бол хараалын үгшэй хэрглэдэг. Харин ихэвч бид үнэхээр өөрийнхөө эзэн бурхны нэрийг дэмий будардж. Тэ мэ одоо хараалын үгэр ч юм уу эсвэл хамаагүй байдлаар одоо Есүс нэрийг бид тангаргалж байгаа гэдэг ч юм ингээд болохгүй. Харин бид эзнийхэн нэрийг имэж, түүний нэрийг ариунаар одоо дээдлэж явах хэв ство. А 4-р өгөрх намралтын өдрийг ариунаар сахижсэн. Энэ бол ялангуяа 7 өнгийн аль нэг өдрөнд бид амрах хэв ство гэдэг ийм одоо агуулгаар бол Иврей биш хүмүүс бол хэргэлэгдэн. Аа иврей хүмүүсийн хэвд бол шабат өдөр буюу тав дөррийн өрийн нар зархаас хагас анй ороо нэ нар жаргах хүртэлх тэр цагийг бол шабат өдөр гэж хэлдэг. Тэгэхээр иврей үндэстний хувьд бол шабат өдрийг бол заавал сахих ёстой. Харин харин үндэстэн хүмүүсийн хэвд бол тэр шабат өдрийг одоо хоол мэд сахихгүй харин нэгүнслийн дор тийм ээ аль нэг өдөр тийм ээ бие амрааж, бурхны үгийг судалж бүгдлээр сэргийг ийм зориулалтаар бид амрах ствод юма. Тэгэхээр энэ 10 үг сургалын дараагийн 5 6 7 8 9 10 гэдэг энэ 6 одоо үг сургал нь бол хүмүүсийн хоорондын харилцаанд болвол зориулагдсан байдаг. Жишээлбэл эцэг ихэх хүндэл гэжсэн. Бид эцэгхээ хүндлэх юм бол урт удаанаас л амжилттай амьдрал холно гэдэг юм амжилтыг бол бурхан өгсөн. Тэгэхээр бид эцэг ихэхэд бид хүндлэх ёстой. Бидний эцэг их одоо хичнээн муу хүн ч байсан, арич чинч байсан а бидэнд амьнас тийм э энэ дэлхийд амьдрах одоо ийм бэлэг оксигийн төлөө бид хүндлэх хэвчээ а тэгвээ хүндлэн гэдэг нь үг бүрийн одоо зөвшөөрнгүйсэн үг бас биш ягд бол насанд хүрсэн тохиолдолд бол хуу хэн болгон өөрн гэсэн үзэл бодол өөрн гэсэн ертөнцө циг үзгүүзэл тэгвээ тэгтээ эцэг их хүндлээд үгийг нь бол сонсон тэгвээ өөрийнхөө үзэл бодол өөрийнхөө сонголтоор амьдрах хэвчээ тэр жамаарал бид явх хэвчээ за хүм буу аал гэж хэлсэн аллэг буулт гэж хэлсэн За энэ аллах бүүл гэдгээр бол мэдээж одоо хүнийг санаатайгаар санаандгүй байдлаар аллах тийм ээ одоо амнаст нь хохирдуцруулах бас мөн хэвлийд байгаа хүүхдийг аборт хийх энэ бол аллах дурдаг харин цэргийн хүн одоо тушаал биелүүлж одоо хуулийн дээд одоо цаазыг гүйлгэх юм уу эсвэл дайсна одоо их орныг хамгаалаад дайсна одоо аллах тийм ээ устгах Ийм тохиолдолд бол энэ бол аллахт бол ордоггүй ягаад гэвэл тэр хүн тушаал биелүүлж байгаа ийм зүйл хийж байгаа учраас. За бүү завхаар гэж хэлсэн. Гэхдээ Иесус итэкээс өмнө бол завхаар л бол бол тоймгүй байсан. Харин Иес итгсэний дараа бол бид гэрэлхээс өмнөх завхаар л гэсэн завхаар л тийм ээ гэрэлсний дараа их нэрээс Иесуудыг нөхрөөсөө өөр хүнтэй билэгэрцэн орхол завхаар лгаа. Тэгэхээр завхаарлын аль өг хэлбэрийг бид өнөхөө цээрлэх ёстой. Тэгээ түүнхээр завхаарсан бол г임шээд зөв амьдрах, эсвэл дахин завхарахгүй байх ёстой гэдэг энэ зарчмыг Библи заадаг. За 8 дугаархан бол чи бүх хулгай гэжсэн. Тэгэхээр хүний эд юмсыг эсвэл оюуны бүтээлийг тэр тухайн хүний жившөөрлгүүгээр авахыг бол хулгай гэж хэлж байгаа. Тэгэхээр бид бол итгэгч бид бол хулгай хийх ёсгүй. Хүмүүсийн бүтээсэн оюуны бүтээл, дуу, кино, эсвэл юу байдгийн фалаша өгөөл шууд ингээл хуулаад авчдаг. Тэрийг нь зарж борлуулдаг зэр юм ийм энэ зүйл бол хулгад орддаг юм аа. Тийм учраас илхэж чи бид одоо хүний идэ юмсад болон хүний оюуны бүтэл бол нэг хүндэтгэлтэй хандаж тухайн хүний жившээрлөөр түүнийг олсруулахыг хийх ийм одоо дэг журамтай байх хэрэгтэй. За 9 дуус гоорхын чи хөршигхэн эсрэг худал буу гэрчил гэсэн. Тэгэхлээр ямар ч тохиолдолд бид одоо худал бусдын талаар худал цуу яраа, худал гэрч одоо гэрчил хийх, бусдын талаар буруу зөрүү юм ярих Тэ мэ одоо ялангуяа фейсбુકээр бид бол энэ алдаа хийгээд амрхан байдагш. Ингээл ядан зин буруу мэдээ сонсоод их суулжиг ин шалахгүйгээр бид шууд шиэрэлж тэг. Дээр сүүлд энэ ч буруу болж таардаг. Тэгээд буруу юм хийсэн хамсаатан болдог. Тэгэхээр бид эд эдгээр одоо буруу зүйлсийг худал яраг одоо худал шуугаан цоо яраг дэгхгүй байхад бол бид анхаарах хэв. 10 дугаархан бол хөрсөнхөө юунд ч битгий шунахаар гэсэн. Тэ мэ бидний иргэн тойрон биднийс л амжилттай байга хүний амжилт нь битгий шунахаар биднийс л сайн сах явьж байгаа хүний дарааш шигэлт амьдралд нь шунхаарч одоо атаж дөтө хийж болохгүй үр хүүхдээг нь хараад ямар сах хүүхд юм бэ гэдэг л манаа хүүхдэд байж байгаа царайг нь эсвэл нөхрөө хараад голдох ч юм уу ихнэрэ хараад айл ихнэр эсвэл айл нөхөр ч шундах ч юм уу эсвэл айл ийж юмс ч шундах ч юм уу ямар нэгэн зүйл бид харахтаа шунхаа сэтгэлэр бол хандж болохгүй тэгээд тухайн хүний амьдрал бол тухайн хүний амьдрал бидний амьдрал бол бидний амьдрал гэдэг л ийм зүйл байх хэрэгтэй эдгээр 10 зүйлийг бид санаж явах үед бид үнэхээр нэг талаара 900% өндөр мараалтай, хэл хязгаартай, юу болно юу болохгүй гэдгийг мэддэж амьдарч яадаг. Ийм очивтой. Тэгмээс Есүс итгэсэн хүн болгон а болол эдгэрийг санаж амьдрах хэвээр. Тэгэд эдгэрийг бид санаж амьдраснараа а Есүс бидэнд өгсөн Матай 28 дугаар бүлгийн 18 19 дэхэр ишлэлээр өгсөн нэг юм чухал үг байдаг. Энийг би одоо уншия. Йесус ингэж хэлсэн байдаг. Тэнгэр газар дээрх бүх эрх мэдлийг надад өгсөн. Иймээс та нар яв бүх үндэснийг дагалдуулаг тун эцэггүй ариун сүнс нэрээр тэнд баптизм бүртэ та нарт ушаасан бүгдийг минь сахин бийлүүлэхийг тетэнд цаа. Харагтун үеийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж хамт байх болно гэжсэн. Тэгэхээр Матай 28 дугаар бүлгийн 18-р 20-р эшлэл дээр энэ битсэн хэсгийг бол Есүс өвхлээс амлаад 40 хоног инээлхий дээр байгаад тэгээ тэнгэр өд отохдоо би эргэж ирэх болно гэхдээ тэрнээс өмн та наар энэ дэлхийдээр миний сургаалыг дэлгэрүүлэрээ миний сургаалын дагуу хүмүүс амьдрахад зааж өгөөрэй. Тэгээд бидний итгсэн болвол эцэггүй ариун сүнсээр нэрээр усан баптисм бүтэгээрээ тэгээд та нарт бүгдийг одоо та нарт тушаасан бүгдийг мэд цахин бийрүүлэхийг ин илүү тэмээ зааж өгөөр үүсэн. Тэгэхээр энэ 10 хичээлийг та бүхэн зүгээр нэг сонсоод өнгөрөх биш. Амьдралдаа сахин хэрэгжүүлэх хэст ө. Яагаад гэвэл Энэ 10 зүйл бодвол итгэгч бүрийн амьдралдаа заавал хэрэгжүүлэх ёстой 10 чухал зүйлийг бол нэгтгэж батсан товч хэлбэрээр боловч эргээд одоо сдэв болгоноор нь задлах юм бол маш том хідэнч ботном бол чадах хідэнч номын сан дүүргэж чадах маш их сургаал болно. Тийм учраас эдгэрийг та амьдралдаа хэрэгжүүлээрээ, хэрэгжүүлснээрээ та Есүсийн дагалдагч болж байгаа юм аа. Та бас бусдад үүнийг зааж өгөөд тэр хүнийг бас эдгэрийг хэрэгжүүлэхэд зааж өгснөрөө та бас дагалдагч бэлтгэж байгаа маа. Тэгэхээр бид өөрсдөө дагалдагч амьдралаар амь드리й. Аа бусдыг бас Есүс сийн араас дагалдагч болохт нь энэ одоо дагалдагч хэмээх тохирмлыг ашиглаад энэ сургаалыг ашиглаад бусдыг дагалдагч болгоцгоё. Тэгэхээр энэ 10 сургаалыг та бүхэндээ маш товч тодорхой дамжууллаа. Тэгээд бүгд хамтаа одоо залбирая. Эзэн Есүс бид таны үгийг санах, таны үгийг дагаж биелүүлж バスブスティг ус дагаж бийлүлэхэд нь, нь, өө. нь чиглүүлэхэд та бидэнд туслаарай. Дагалдаг чмехин жижигэн тухамдоор бидний амьдралыг өөрчилж өгөөрэй. Бидний амьдралыг зөв чиглүүлж өгөөрэй ээзин минь ээ. Тэгээд бусдыг ус таны араас дагуулхад биднийг та удирдан дагуулаарай. Эзэн Есүсийн нэрээр энэ сургаалыг сонсж байгаа хүмүүсийг болгоныг Есүс ин жинхэн даглагч болоосоо гэж юуж байна. Есүсийн нэрээр аамен. Аамен. 자, ин гэ, бүгдэ, за ингэ дагалдагч тохимолоо та бүгддээ зааж өглөө. Тэгээд та энэ сурсан зүйлээ бусдад зааж өгөөрэй. Бусдад одоо зааж өгөхд энэ тохимол болвол солонго номын гүрэл болон биднээс бас авч болно. Тэгээд энэ номыг та бас авснараа бусдад бас заах материал та болно. За миний хувьд бол энэ номоо дагалдагчтай болоод худалдаж авч өгөөд дагалдагч маань өөрөө дагалдагч бас ном худалдаж авч өгөөд ингэж одоо би биендээ зааж дамжуулж яавдаг учиртай гээд эзэн таныг ерөөх болтугай баяр таа эзэн таныг өвөгээ